Сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлээр Испани хэлний хичээлийн хамгийн ихний хичээлийг хамтдаа хийцгээе. За энэ 3 дасгал байна. За хамгийн ихний дасгал. За the boy буюу хөвгүүн гэдэг үг. El Niño. La manzana буюу алим. El pan буюу талх. За энэ boy нь El Niño. За дараагийн үг нь охин. La Niño. Эрэгтэй байвал El, эмэгтэй байвал La гэсэн ухтар өмнө тавьдаг. За охин болохыг нэг сонгоё. За эмэгтэй хүн La Mujer. La Mujer. За эрэгтэй хүн эрэгтэй хүний өмнө El, El Hombre, El Niño, El Pan. Энэ гурвуу л эрэгтэй үг байна. За эрэгтэй хүн El Hombre. За El Hombre. The man. Эрэгтэй. Эм La байгаа болохоор эмэгтэй хүн гэсэн үг. Эмүү гэсэн үг. За Niña гэдэг нь охин гэсэн үг. Тэгэхээр англиар The girl. За Josoy, Joy гэдэг нь биш ээ, Jo. За Yo гэдэг нь би гэсэн үг, Soy гэдэг нь одоо би бол э man. Би бол эр хүн гэсэн утгатай үг байна. За тэгэхээр Yo soy un hombre, I am a man. За За жо сой уна ниня. I am a ниня гэдэг нь girl. I am a girl. За энд бол өөрийнхөө нэрийг хэлж байна. I am John. I am John. А жо сой ун. За энд болохоор аль нь ч байж болно. Ниньо ниня хоёрын. А энэ ч яг аль нь зүв бэ гэхээр энэ өмнөх үгийг харах хэрэгтэй. Хэрвээ ийм үг байх юм бол энэ уна байна. Ир үг байх юм бол ун. Josoy un niño. I am a boy. I am a boy гэсэн үг. Би бол хөвгүүн. Би бол хүү. За энд бол ниня буюу ийм үг байна. За тэгэхээр урд байх үг нь энэ хоёр хоёлаа ир үс төрөөр тавьдаг өгтөврууд. Тийм болохоор энд уна. Josoy una niña. За энд бол им эр үг байна. Ниньо буюу boy. Ниньо буюу boy гэдэг үг. Тэгэхээр энд un. Josoy un niño. За энд бол им үгийг сонгоно. Hombre буюу эрэгтэй хүн, mujer буюу эмэгтэй хүн. Энд бол эмэгтэй сонгох хэрэгтэй болохоор энийг сонгоно. За, за ингээд Испани хэлний хамгийн анхны хичээл дуусч байна. Баярлалаа.